Гэхдээ одоо миний яг хамгийн топ групп бол яг орох дуртай групп бол яг хүмсэг давхрааны хохирогчдын групп гэдэг. Амар групп байна. Та нараас ороод үзээрэй. Өсгөчүүдээ. Урайлж байна, тэ. Тэнд бол нэрэ зүгээр би бол хохирогч биш л дээ. Би зүгээр би бол хохирогч гэж байна. Давсан. Би зүгээр орж ерэн дээр үнгүү комеди үзэх гэж лээ. Тэгш яах вэ? Тэнд бол нэрэ такс төлөх шаардлагагүй, тэ. Хүмүүс амьдралаараа төлцөө явж яддаг, тэ. Амар штэ. Та нар юм хийлгий гэж бодчихвол нэг ороод үзээрэй заяа. Тэнд мессеж агаал ихснэр штэ. Йоо арайчтэй гэдэг. Пат гэл духны зураг ордог. Яац юм болоо миний их чиг гэж оронгоцтой хүмсгийн дали ингээд хоёр сүултээ хараацаа шиг шивээ яцсан байх хэвээр. Яаж байгаа юм сохтуудаа шивээд байгаа юм уу ягаад байгаа тийм давуулж мавуулаа гаргацсан. Ер нь бүсгүүчүүдээсээ бас нэг өсөлт байна манайхаа нэг 2 жил нь хүмсгийг ер нь 50 орхичихэд хөө хэдүүлээ ер нь оролдохгүй тийм бэлчээрээ сэргээдэг шттэ малчидчих тийм тэгэн шиг бас арай л их зулгаагаад тах шиг яадаг. Тэгээ, өөр шингрүүлээ те. Хитрхийн ингээ шингрүүлсээр байгаа сүултээ хүмсгчгүй болоод, хүмсгнийх нь дурсамж нь үлдсэн те ингээс. Тийм бас хүмүүс явж идэгэн шүү бас мэрсэр те бас. Хүмсг энд хизээ нэгэн цагт үсвэйсэн гэдэг нэг тийм уул мөр нэг юм хар цагаан зураг нь үлдээд байгаа юм байна. Энд давхраануудыг бас ямар амар хэрцгий байдаг юм бэ? Энэ одоо манайхаа давхраан дээр бас жоохон азнараа заяа манайхаас нь жоохон хэдэн жил хөлөөчих те. Буцаад жартгар нүд бас гоё. Модонд орох гэдэг шүү гэж байна. Тэгээд бас хэцүү те. Аачаад ингээд тэр групп төр бол бас үнэхээр сэтгэл бүр өвдмөр шаадаг юм билээ. Готлоойдаг хүн давхраа ойод байгаа юм уу? Яагаад байна вэ? Бүүр нэг юм арайчтэй те бүр нэг умайлгаа те бүр нэг ингээд нэг умайлгаж ойно гэж байдаг шүү дээ те. Нүүтгэн бүр ингээд умаа болцсон байгаа аахгүй юу? Ингээд дүв хавдаад ингээд хоёр бэлгийн уруул болцсон те. Энэ хавтар нь хэзээ буудаг вэ гэж шааж байгаа. Доор нь хөөх нь үстэ энэ арай сэтгэлгүй ойч ээ гэж бич бичээ бүр бүр нөгөө хүүхний чинь сэтгэл санаа бүр байхгүй бол. Умайлгаад бүр тэ өнөхөр хэцүү. Анихаа одоо тэ сайн бодороо тэ зарим манай эдрийн шиг нүдтэй өгтөд авчид нэг зураасан дээр дахиж нэг зураас оёлоо тэр нь тэнцүүгийн тэмдэг болцтой. Миний өгш яг тэнцүү юу юм бэ тэ яг математик юм уу яг юу тоо бодуулаад байгаа юм уу тэ. Давхраатай олцохоор одоо амьдрал нь гоё болчт юм бах та тэ. Гинт ингээл хүмүүс өөрөөр хайрцчих лээ тэ. Оо давхраатай мэйл урд уур. Давхраатай хүмүүс жирэмсэн ихчүүд урагшаага. Тийм байхгүй зэрэг. Яг нь байглаасаа над шиг давхраатай байсан бол яг хаа. Аа ядаргаатай те бүр тэгэж аархаж бол. Энд чинь нөгөө нэг яг орж гардаг байхгүй буцаагаад гар. Тэ. Уучхаараа орно. Хорны болохоор орно. Аа ядаргаатай те. Хаяа уурлахаараа орж. Энд чинь бас зарим юм дээр бас үгэн дээр нөгөө хүч нэмдэг те. Тэ хаяа орохгүй ингээд бүтэн юм те. Чаггүй юм амьд байхгүй тийм орж гараал нэг юм шигтэй нэг юм амрагийн нэг шиг заа. Тэгээс нэг мохоо юм хэлчихэж байгаа болчихлоо гэж яах. Тэгээ энэ ч бас яг зарим үед ашигладаг байхгүй тийм давхрааг бас баян давхраатай яваад ээж бас болохгүй тийм зарим асуултууд нь чинь нэмдэг байхгүй. Чи хаачаад ирсэн юм? Энэ хүчгүй бас таарч. Чи хаачаад ирсэн? Хүүе болтоо надаа давхраагаа далд хий гэдэг гэж байна тийм. Ингээх шаардлагагүй аа. За за за. Тэгэхгүй одоо давхраа хэлчих гэжтэй. Байнгын юм ингээд яагаад ингэ айгүй хэцүү те. Зайдсан давхраатай болчих гэж ярьд юм биш бас. Айгүй өвгөө те. За нэгэн дам нээснийх уушиг нэ гэдэг одоо энэ Facebook дээр бол нэрэ битүү энэ гоо сайхны энэ клиник рекламад явж байна те. Сүүлдээ бүр миний нэг юм болохгүй байгаа ч юм шиг санагдаад те. Нэг юм а засуулмаар ч юм шиг те. Та нар тийм сэтгэл төрж ийнү те нэг эмгтээчүүд нэг гоё болоод байгаа юм шиг те. За жоохон хэцүү юм а те манайхан бас хаа амгүй юм бас бити ороорэ. Эрэгтэй хүмүүс бол яг та хэдээс шал өөр юм харддаг шүү. Аа те. Яг тэр дотоод гоо үзэсгэлэн гэдэг те тэр ааш айл тэр сайхан хайр халамж те. Тийм штэ хамартай ч амьдрахгүй штэ. Ааштай ч л амьдрын те. Тэгэхээр над хамра засгаар ааша засах гэж явах гэдэг.